Хөнгүүдийг нас биеийн түрхээр монголчууд юу гэж дууддаг вэ? Хөнгүүдийг нас биеийн төрснийг монголчууд юу гэж дууддаг вэ? Супер! Мэдээч. Хариу мэдээч. Өргөн хэмжээгээр Хариу мэдээч. алдар төвчнийг юу гэдэг вэ? Ямар ява? Хас хас хас. Биш биш биш. Хариултаа дахиад байж юу нэ? Өргөн хэмжээгээр даргадаг. Алдар төвчнийг гэж авчихсан шүү дээ. Байж байж. Байж дахиад дахиад байж байж дахиад. Өргөн хэмжээгээр тархдаг алдар төвчин гэж юм. Доох тийм дураа тарчих юм уу? Асуудал Үгүй хүнд юм уу малч өөрөө хилээч тэрийг. асуулаа. Шүлхий шүлхий шүлхий. Биш ээ. Юугаар хонцод юугаар яасан гэж үү? Өргөн хэмжээгээр тархах алдар төвчин. Биш ээ. Оо наач нөгөө юу юм. Өргөн хэмжээгээр тархах алдар төвчин. Ахал зүг байлаа. Хүний толгойн зулаанаас чих хүртэлх ургасан үсийг юу гэдэг вэ? Зулаанаас чиг Юу юм шиг гэж. Хүний толгойн зулаанаас нь чих хүртэлх ургасан үсийг Жижиг юм уу? биш вэ? Хууз юм уу? За, хүний толгойн зулаанаас чих хүртэлх ургасан үсийг Ачигний үсэнэ боо. Биш вэ? За за за. За. Сонсоор асуусан. Айл металл өрөөний температурт шингэн байдаг бай. Биш вэ? Айл металл нь өрөөний температур шингэн хэмээр байдаг бай. Хүний тарих дунджаар биеийн жингийн хэдэн хувьд нь байдаг вэ? Хүний тархины тархинд биеийн жингийн хэдэн хувьд нь байдаг вэ? Одоо юу? Жинги гэдэг. Биш вэ? Аа за. Йоо, яасан бэ? Хүний тархи нь Нэг амар биеийн жингийнхаа хэдэн хувьд нь байдаг вэ? Биеийн жингийн Мангар удаа гэдэг юм. Гэж байна. За, гураас гураас. Энэ бол 2% нь хүний тарих байт юм шүү. Тухайн хүний биеийн жингийн 2% хүний тарих байт юм биш үү? Аса юу гэсэн байж байгаа юм. Нэг Хамгийн том адуун цөлийн нэр. Адуун цөлийн нэр. дараа байна. Дэлхийн хамгийн том адуун цөл. Оо, сахарын Зүг байна. Хүний хамгийн том эрхтэн. Яаж ойлгоод байгаа юм бэ? Хамгийн том эрхтэн. Аа. Одоо энэ цээж хэлэх үү? Мэдгүй шүү дээ. Тэгээ шууд хэлээ. Эргэтэн гэдэг. Эргэтэн. Тэгэхээр дотор эрхтэн юм уу? Гар бүл бүр одоо хамгийн том. Ингээд Цээж гэж явдаг. Шүү. Йоо. Юу бэ? Дахиад. Арьс. Арьс. Чи гэж. Надаас ой ой. Энэ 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 энийг асуу. Энэ энэ юм бэ? За, тэгэхээр хамгийн хамгийн хувирах төв аль вэ? Дахиад хэлтэй. Хамгийн хувирах төв. Африк, Африк. Африк, Африк. Тэгэхээр хамгийн хувирах төв. Сайн биш гээ. Өөр. Батараа. Тэг. Хоёр. Аа, гүчээ хоо. Өөрөө Хувирах төв. Дэлхий дээр хамгийн том амьтны нэр. Юу штэ өө нөө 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 цэкэр ажим. Зөв байлаа. Шатрын хөлөг нийт хэдэн нүдтэй вэ? Зөв байна. Хамгийн олон хүн амтаа тэрийг асуусан байна. Хамгийн олон хүн амтаа тэр. За. Эдгээр хуулагч юм байна. Би ингээд устгууцсан болсон юм аа. Аа, зөв байна. Дэлхий дээр хамгийн том шувууны нэр. Дэлхий дээр хамгийн том шувууны нэр. Тэмээр. Тэмээ хэрүүл мөн байна. Өөр хариулсан үг эндээс хариулсан. Чи нөө чи хасагцсан усад амар муухай. Хоршоо. Хамгийн том дотоод эрхтний нэр гэдэг. Хүний хамгийн том дотоод эрхтэн. Зөв байна. Энэ асуулт баг яхад руу аяг юм. Хин юу гэсэн ба? Шийтгэл үтсэн. Нэр гэхэд хоёр байна, хөргөж гэхэд нэг вэ. Монголын үндэсний бүхийн малгай ямар өнгөтэй байдаг вэ? Зөв байна. Зүрх хэдэн дасгалаатай вэ? Дөрөв гэдэг шүү дээ. Үгүй юм уу? Хэн дөрөв гэж юу? Шийдвэр аваад авах юм. Та нар ингээд аягүй сонио өрсөлдөж байгаа гэж Зөв байна. Дөрөв гэж шүү. Зөв байна. Богоо цаад ана. Богоо цаад. Хамгийн дэлхийн хамгийн өндөр амьтан. Рам, рам, рам заяа, рам. Юунд ашиглагддаг вэ? Би тийм тийм мэдэхгүй шүү. Арааг байшиг араа буудаад. Байшиг араа мараа. Авцсан шүү. Хэдэн метрийн өндөрт нисдэг вэ? За яах вэ? Аа нэг үгээр хариултаа юу авахгүй. Нисдэггүй зөв байна. Амар аа. Чаавас ямар ямар хэсэг дээ. Монгол хэлний гэрэл цагаан толгой хэдэн үсэгтэй вэ? 36. Одоо шилдэгүүд учраас хойдтой хариулахгүй шүү. Улаанбаатарын урд юу байдаг вэ? Биш байна. Хашаа. Улаанбаатар Оо оо. Хашаа машаа хэлдэг. Яцэнтэй багай. Ингэж болохгүй шүү дээ. Өөгийг аваарай. Эй, энэ болохгүй би өгөхгүй. Энэ хошиг гэсэн бол би өгөх шүү дээ. Өө Хариулчихлаа. Оо үсэг хошиг бол би шууд оо. Бодож бодож. Тэгээс манай Улаанбаатар бол логдуу байгаа. Япон улсын мөнгөн тэмдэгтийн нэр. Чи унгаад. Монгол улсын өрийн дуудлын нэр. Дуулах юм уу? Өрийн дуудлал. Монгол улсын төрийн дуудлын Монгол улсын төрийн дуудлын нэр. Өрөө дуулах шүү дээ. Юу нэрээ тийм болов гэж одоо сууж байгаа. Нэрээ ч тэрийг асуудаг шүү яг үнэ шүү. Юу цаашдаа тэний асуулт асуу. Мама виза Даангаа бичгээр хандаа. Манай мичаа. Тонда гэм үччээ манай мичаа. Манай мичаа үччээ таа даалтай. Анхны хиймэл дагуулын нэр юу вэ? Оо зэхлээ маа. Монгол хиймэл дагуулын нэр Спутник нэг гэх юм бэ шүү. За. Олимпийн наадам хэдэн жил болдог вэ? Францын нийслэлийн нэр юу вэ? Нарны аймагт хамгийн том гариг аль нь вэ? Оо, зөв байна. Нарны аймагт Нарны аймагт Зогсоосоо. жижиг гариг юу вэ? Биш юу? Биш. За ингэ шүсгээр хоолтой. Ой, одоо одоо нэг нь. Хамгийн жижиг аймгийг бод гэсэн юм шиг. Хамгийн хатуу байгалийн эрдэс юу вэ? Алмаз. Зөв байна. Үу, энэ тэр актер шүү. Хүн төрөхдөө хэдэн яс байд юм бэ хүн? Юу яриад Мэдээ ясав. Хүн төрөлтөө бидний яасан вэ? Мэдээд авчих. Мэдээд авчих. За эндээс Асуулт нь дуусаад цогоогоод байна чи яагаад вэ? Мастер Жуугийн баг охины зээ хүүгийн нэр. Тэр удаа уудаг. Ой тэр би мэдгүй шүү дээ. Гүрв дээр байгаа шүү дээ. Тэр болоогүй болоогүй. Болоогүй болоогүй. Өө шигтэр ямар амар гөгчүүд нь амар хит автай юм. Энэ ясаа мэдэхгүй би нэрээ. Марс болсон. Зараашгаас асуугаа шүү дээ. Угаасаа шилдэгүүдэд нэг л асуулт асуух байхгүй. Давч яах вэ? Давтахгүй. Одоо өөг хин өрбөг хичээг харж үзсэн үү? Амгалан ахын баг зээ охины нэр. Яасан юм? Амгалан ахын баг зэ охины нэр. Зэ нэр. Нинжи байгаа сте. Нинжи. Нинжи. Аа за. Нинжин зөв, минжин биш, нинжин зөв. За эндээс асууна одоо. Одоо ингэ дөрөв үлдсэн юм уу? Маамун Машир дууны шүлгийн зохиолчийн нэр. Биш байна. Хансүрэн. Аа. Матар гэдэг амтан хэд настай вэ? Оо би явах юм уу? Яаж? Матар яаж амар ч ассан юм бэ? Заавар минь. Матар 80 100 жил насдаг ч шүү. Ямар амин. Харин Монгол улсын хамгийн өндөр цэг биш байна. Үүдний оргид байсан байна. Хоёр дахь асуулт биш. За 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 одоо та одоо аим байна. Хоёр дахь бариад. Хоёр дахь Би энэ алтаа самбах төвхөн оргисон байх. Шууд хэрэг. Би хүүхдээр хэлчихсэн байхгүй да. За хоёр дахь нь. Хоёр За энэ хэд хэд Дахиад хариулаач. Дахиад хариул. Одоо биш. За хоёр үлдсэн байгаа шүү. Хөөж юм уу? За хоёр шилдэг үлдсэн. Хамгийн түрүүнд дуусна нь хасагдана. Мэдээж Яхаараа энэ чи хоёр баяртай шүү. Гурав байна. Алуу харъя. Сандаа хэд амаа гэж суусан. Аа за за хоёр хоёр. Одоо харж ичихгүй. Эхний хариултаар шууд авах шүү. Шилдэгүүд учраас эхний хариултыг шууд авна. Тэрний нэр хэн бэ? Монгол улс газар нутгаараа дэлхийд хэдэд ордог вэ? 17. Үлж байна. Биш байна. Эндээс асуу. Уулаарай нэг уулаарай. Нэгийг асууч. Тэр хэлхээс авах. Ажилч иргэн. За. Монгол улсын газар нутгаараа дэлхийд хэддүгээр ордог вэ Монгол улс? Газар нутгаараа юу? Манай 10 дотор орох хоо. Хоёр гэр. Хэлсэн шүү дээ. Айгуу төрсөн баг. Би айгуу хоод. Хоёр тоо юм. Яг нэг тоо. За Америкийн дараа Америк, Орос, Канада. Дөрөвт. Олохгүй юм байна. За нэг авах. За энэ 18 ордог юм. 18 анди 17. Хүүцэг аваа. Тийм бэ. Энэ хоёр гэр. Хуулах биш ээ. Одоо хуулахтай бодно ш. Эдгээр чи ямар муухай юм бэ? Оноо босход амар байгаа. Наас буу яри даа. Хууль би даа. За. Арслангийн эмийг нь юу гэдэг вэ? Эрслэн. Монголын хаан ширээнд хамгийн олон жил хөр барьсан хааны нэр. Биш вэ да? Амар чигчрээ. Ау. Баяртай шүүлгийг нь асууж штэ. Дууссан шүү дээ. Төгсгөлийн юу вэ? Гэр чинь хоол орсон. Тэ. Багийн угаас ахтаа болж байна. Багийн хариулт А тэгэхээр дахиад хоёрнаас чи асуу. Одоо энийг юу асуудал би хариулт. Аа нүс чи. Нэг мингтэй нөгөө ч мингэв. Нарийн жадгыг юу гэж нэрлэдэг вэ? Судаг. Сууг, судаг. Аа, сууг. Одоо яцсан бэ? Өргөж байхгүй. Чи ингэж царин сууж байгаа. Надаас хад өөр мас. Багийн одоо өөр. За би наач. За ингээд анхаа тэмцээнд шалгасан За Аав аав. Чингис гээ.